Мэдрэлийн тасгийг хийсэн эрдэм шинжилгээний ажлууд өнөөдөр Монгол улсын анагаах ухаанд асрын хувь нэмрээ оруулсаар байна. 2009 оноос эхлэн 3-аас 5 жилийн хугацаатай хүүхдийн мэдрэлийн өвчний эмчилгээний удирдамж зааврыг 4 удаа 40 гаруй төрлийн өвчнөөр шинжлэн боловсруулжээ. Мөн 2016 онд мэдрэлийн өвчнөөр хэвтэн эмчлүүлэх өдрийн эмчилгээний заавар боловсруулж өдрийн эмчилгээг эхлүүлсэн байна. Харин 2019 онд амбулаторийн мэдрэлийн 12 өвчний удирдамж бичигджээ. Энэ хугацаанд мэдрэлийн мис заслын эмч Бэмбцэнд усжилттай хүүхдэд шунт тавих мис ажилбарыг амжилттай хийж, улсын 3-р төв эмнэлгийн мэдрэлийн мис заслын эмч нартай хамтран ажилласаар байгаа юм. Ирээдүг харан хөгсөөр байгаа тасгийнхан 2022 онд резотмийн хагалгааны зааврыг хамтран боловсруулсан бол 2021 онд менингиттэй хүүхдийн сувилахуун тусламжаар 2024 онд саажилттай хүүхдийн сувилахуун тусламж үйлчилгээний заавар бичиж батлуулжээ. Мэдрэлийн эмгэг судлалын тасгийнхан хүүхдэд тохиолдох мэдрэлийн зарим эмгэгүүдийг шинжилгээ ухааны үндэстэй судлан тогтоох эрдэм шинжилгээ судалгааныхаа ажлыг гадны мэрэгжүүлтнүүдтэй хамтран үргэлжлүүлсээр байна. Эх орондоо түүх бүтээн ард түмний олон сая хүүхдийн эрүүл мэндийн манаа зогсож байгаа энэ хамт олонний алдар гавьяа төр засаг өндөрөөр үнэлжээ. Тэртээ 1984 онд мэдрэлийн тасаг социалист уралдаан тэргүүн байр эзэлснээс эхлээд 2005 онд ард түмний итгэл хүлээсэн хамт олон улсын цол 2009 онд эмнэлгийн мэрэгжлийн ёс зүй хариуцлагыг дээшлүүлэх уралдаан тэргүүн байр 1984, 2004, 2007, 2011 онуудад оны шилдэг хамт олон 2008 онд үйлчлүүлэгчдэд ээлтэй хамт олон сувилагч, шинчилэгч, тусламж үйлчилгээний чанарыг эрхэмлийн аянд дид байрын шагнал, сайн үйлстэн хамт олон гээд тэдний хийсэн бүтээснийг үнэлсэн гавьяа шагнал ар араасаа хөөрсөөр байгаа юм. За түүхтэйгээ амжилттай өгтөж байгаа мэдрэлийн засгийн ахмадууд, зөвлөхүүд, үе үеийн удирдлагууд, багш нар одоо ажиллаж байгаа бүх одоо ажилчид, сувилагч, үйлчлэгч, ахлах сувилагч, эмч нартаа түүхтэй барийн мэндийг хүргэж ажилд нь өндөр амжилтыг хүсье ёо. Тэгээд энэ хүү 50 жилийн ог тохиолдуулсан үе үеийн хамтран ажиллаж исэн энэ хүү сайхан байгууллагынхаа одоо хамт олон одоо ажиллаж байгаа ажиллаж байсан бүх хүмүүстээ баярын мэнд хүргээд ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Мэдрэлийн тасгийг үүсгэн байгуулсан за одоогоор хэдийгээр одоо байхгүй ч гэсэн өрхөний оронд байгаа ч гэлээ гэсэн одоо маналж юм чигээ дурсаж байна. За ер нь бол одоо ажиллаж байгаа болон өмнө ажиллаж байсан ахмад эмч, сувилагч, асрагч нартаа 50 жилийн өмнө баярын мэндийг төвшүүлж байна. Та бүхэн маань эрүүл байж түмэн олондоо буйнаа одоо бүтээж яваарай гэж өрөөё. Хүүхдийн мэдрэлийн мислийн хамт олонд бол би 50 жилийн өмнө бид хүргэж цаашид ажил бүтээл ажил бол амьдралын ажил бүтээл өндөр амжилт үзэж амьдралд нас жаргал сайхан цагны өрөөё. За манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв үндэсний хэмжээнд их болон хүүхдийн лавлагаачдлын тусламж үйлчилгээ үзүүлдэг үндэсний одоо лавлагаа төв байгаа. За манай төв нийтдээ хүүхдийн болон их барихын хоёр том клиниктээ нийт 680 ортогоор эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. За хүүхдийн эмнэлэг маань одоо 22 төрөлцсөн мэрэгжлийн дасагтай. За 22 төрөлцсөн мэрэгжлийн дасгийн нэг нь бол мэдрэлийн эмгэг судлалын дасаг байгаа. 50 жилийн дараа 40 ортой нийтдээ 7 эмчтэй, 9 сувилагчтай, 3 үйлчлэгчтэйгээр одоо үндэсний хэмжээнд хүүхдийн мэдрэлийн одоо эмнэлгийн орчин үеийн одоо оншилгоо эмчилгээг үзүүлж байна. За ингээд улсын хэмжээнд мэдрэлийн эмгэгийн тусламж үйлчилгээг үзүүлж мэдрэлийн одоо эмгэгийг эрт илрүүлэх, мөн одоо мэдрэл болчингийн эмгэг, генетик болон бодис солилцооны эмгэгийн оншилгоо эмчилгээг сайжруулахар манай хамт олон зорилт тавин ажиллаж байна. Ингээд 50 жилийн хугацаанд манай хамт олноос одоо анагаах ухааны доктор Отгон Баяр эмч маань төрөн гарсан, анагаах ухааны магистр 6 эмч одоо бас анагаах ухааны магистр болсон байна. За тэргүүлэх 3 эмч, ахлах 2 эмчтэйгээр эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. Мөн одоо сувилагч нар маань одоо тэргүүлэх 2 сувилагч байгаа. Оюун чимэг сувилагч болон заяа сувилагч, ахлах одоо 8 сувилагчлэр үндэсний хэмжээнд манай одоо мэдрэлийн дасаг маань одоо зөвлөх, зөвлөн туслах үйлчилгээг үзүүлж одоо
Монгол улсын өнцөг болон бүрээс манай хамт олныг зорин эмчлүүлэх, оншлуулахар маш олон хүүхдүүд ирд юм аа. Ингээд хамт олондоо төвөгт 50 жилийн ойн баярын мэндийг дахин дахин хүргэе. Ингээд бид цаашдаа хүүхдийн мэдрэлийн мэслийг улам бүр өргөжүүлэх, мөн одоо дасгийнхаа хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдийнхаа орчин нөхцөлийг сайжруулах маш олон хөрөнгө оруулалтуудыг хийхээр төлөвлөж байгаагаа та бүхэнд дуулахтаа таатай байна. Хүүхдийн мэдрэлийн тасгийн 50 жилийн ойн баярын мэндийг хүргэе.